Монгол ховс нэвтрүүлэгтэй үргэлж хамт байдаг үзэгч таньда баярлалаа. Мөн эрд цэргийн баяр тохиож байна, тийм ээ. Тийм ээ, тэр ялцчихгүй. Аха, уламжлал ёсоор бидний нэвтрүүлгийн зочин хамт Монгол ховс ховсаар эмчлэх төвийн багш сэтгэл зүйч Цин Даяуш инфектор багш нарт ирсэн байна. Аа, сайн. За, баярын мэндийг хүргэе тань. За, баярлалаа. За, энэ удаад бид цэргийн баяр, эрд цэргийн баяр тохиож байгаатай холбоотой арай өөр сэдвэр ярилцъя гэж бодож байна. Аха. Ингээ та ер нь цэрэг тавьж байсан уу? Би цэрэгт бол яваагүй. Ягаад гэвэл 1985 онд 10 дугаар анги төгссөн. Тэгэл шууд одоо Орос руу сургууль аваад явсан. Тэр үед чинь шууд явдаг байсан Орос руу. Одоо юу гэдгийг одоо эхний одоо чухал юм нь тийм байсан юм уу тийм ээ? Одоо тэгэл Оросод 5 одоо бэлтгэл жилтэгэн нийлээ 5 6 жил сурж байгаа. Тэгэл өнгөрсөн дөө. Тэгэл ирээл бас тэр Оросод бас суралцчих явцдаа дараагийн сургууль руу орсон гэл тэгэл ер нь бол тэгэл одоо юу гэдэг Эрдэм намын мөрөөр явсаар юм байна. Эрдэм намын мөрөөр явсаар байгаа. Эконом хамгаалах одоо тийм сайхан үйлсд бол одоо юмхээр одоо явж чадаагүй. Зам болдоогүй тий. Боломж олдоогүй. Хурдтай багшийн хувьд цэрэгт явах ер нь зөв буруу юу? Та юу гэж боддог? Аа зөв буруу гэхээсээ илүү энэ юу вэ гэдгийг ойлголт их зүг чухал. Ер нь одоо энэ цэргийн одоо нэгдүгээрт бол одоо энэ юу гэж болох вэ? Үрэг. Ерсэл энэ бол эх орноо хамгаалах. Эх орноо хамгаалахаас гадна эх орондоо одоо хүчин зүтгэх ир хүн болж төрсний те эх орондоо хүчин зүтгэх энэ бол том гавья. Эхнийх нь. За хоёрдах нь бол би юу гэж хардаг бол энэ бол маш том хүмүүжил юм байна. Яагад бол одоо би ингээд сэтгэл зүйчээр ажиллаж байгаадаа хүмүүс ирж штэ те. Тэгээд ингээд эрэгтэй хүмүүсүүд, эрэмхтэй хүмүүсүүд, за ялангуяа эрэгтэй хүмүүсүүд ирнэ. За сүүлийн залуучууд ирэх нь яг цэрэгт явсан яваагүй гэдгээрээ ялгарах гад юм. Ерөөсөө тий одоо нэг тийм цэрэгт явсан хүмүүсүүд илүү тийм хаттай байх жишээ тий юмыг ойлгодог байх жишээ тий амьдрал одоо үгүй а нөгөө талаар одоо хуучин миний үед бол цэрэг гэдэг маань одоо нэг тийм ганц хоёр сүрэг зүйл байсан одоо юу байдггүй гэвэл нөгөө айдас дэглээ гэд за одоо дээдлийн онон дэглэн тэрж дэглэн инж тэг дэглдэг гэлээс тий одоо тий одоо бол тийм байхгүй болсон байхгүй юм бол одоо үнэхээр одоо байхгүй болсон мэдэгдэг яагаад гэвэл одоо миний одоо хүүхэд за хоёр хүүхэдтэй нэг том хүүхэд маань оюутан нар хаасан одоо 13 дугаар 12 дугаар ангид нэг хүүхэд маань байна тэр хүүхэд бол ерөөсөө сургууль аваад зэрэгт явах хүсэлтэй байна өөрөө явах нэг өөрөө явах гэж ярьж байна тэгээ би ч гэсэн их дэмжиж байгаа тэгэхээр залуучууд маань их зэрэгт явах тэгээ сүүлийн үед энэ цэргийн одоо энэ итрүүний ярьсантай айдас бол их байхгүй болсон байна тэгээ тэгэхээр энд бол хүмүүсүүд ер нь их бахархалтай болсон байна. Ер нь бол энэ цэргийн алба хаана гэдэг зүйлийг бид нар бүр тийм бахархалтай гэдгийг зүйлийг ингэж гаргаж өгөх хэрэгтэй бид нар. Ер нь төр засаж гэсэн одоо энийг ер нь нийт одоо ард юм уу? Энэ бол нэг жилийн хугацаа байна уу? Хоёр жил байна уу? Одоо нэг жил байгаа шүү дээ. За энийг одоо баг тийм бахархлын жил тийм ээ. Аа би өөрөө хөдөөсөн болохоор мэдтгийл. За аль нутгийн хүү хүлээ ингэхэд хоёлоо энэ талаар ерөөсөө ярилцж байгаагүй шүү дээ. За би болохоор Хөвсгөл аймгийн Аруулга сумынх. Тий. Ярс яг тийм. Хөвсгөлийн хүү тэг хөвсгөлийнх. За тэнд 10 жил төгссөн. За Багдад бол ерөөсөө сургууль тараал бол 8 сарын 30 хүртэл бол яг л хөдөө байдаг. Яг тийм л хөх төрөөсөө сургууль маргааш тарлаа. Тэгэл аа очил хөдөө тавьчихна. Тэгэл одоо имээ өвөө дээр одоо хонь мал гэж явж байгаа л тэгэл 9 сарын 1-ээс өмнө ирнэ. Нэг ус цаасанд ороод тэгэл буцаад сургуультаа ордог. За ийм л яг хүүхдтэйсэн бас тий. Тий, сайхан нутаг. Тэгээд бас өвлийн амралтаар хүртэл бид нэг явдаг байсан. Өвөл тухайн үед одоо би санддаг байхгүй бүр өвөл одоо ингээд хонд явж ирсэнэ. Өвөл одоо ингээд одоо наачаашаа ингээд хөдөө явж ирсэн маш тод санддаг. Тэгэхээр нилээн бас өндөр одоо нилээн одоо том ангид ортлоо бас явж ирсэн байгаа. Тий, явж ирсэн. Тий, явж ирсэн санагддгийн одоо. Хишиг өдр гээд байдаг шүү дээ. Тий. Тэр чи одоо хонд явах өдр хэлээд байгаа шүү дээ. Тий, ингээд хишиг өдр чи ингээд гээд ингээ 2-3 айлууд ингээд хонио нийлүүлээд тэгээ ингээд одоо танай өнөөдөр танай ээлж манай танайх ээлж гэж байгаа шүү дээ. Энэ хамт айлуудын хонтой хамт. Тий, хамт энийг хэлж байгаа байхгүй юу, тий. За бас тэгээд нэг 2-3 хүүхэдтэй айл бол хуваарлцдаг байхгүй юу. Өнөөдөр чинийх, маргааш чинийх, нөгөөдөр чинийх гэх. За энийг л хишиг өдр гэж байгаа. Хишиг өдөр нь яг одоо ингээд өглөө чинь Ямаа бэлдэж аваад гарна шүү дээ. Бас нэг жоохон юм идэж аваад тэгэл их дуртай байдаг юм шиг байна. За, мортой бол дуртай, моргүй бол дургүй. Тий. Тий, яг тийм байдаг гэсэн. Миний үед л оо мор он гэдэг бол ерөөсөө тэгэл бөөн хүсэл мөрөөд л тэгээд томчууд ч морио тэр болох өгөхгүй. Тэгээд имэйл олдохгүй, дандаа зайдан мордно, зайдан явна. Тэгэл зайдан бол ерөөсөө чухал шүү, хамгийн гол нь л морь олдчихъя. За, тэгээд хишиг өдөртөө
хонд явна. За тэгээ мортой бол тэгэл. Тэр бол ад жаргал. Үнэхээр ад жаргал. Ягаад гэвэл тэгэл гэр ингээл харагдхаа болно шүү дээ. Тэгэн гол бусад хоньны хөвгдүүдтэй нийлээд уралдаж шүү дээ. Аа за за. Бисэл бусад хоньны хөвгдүүдтэй нийлээд уралдана шүү дээ. Тэр гэр харагдахгүй тэр нэг хамрын цаана очиж гарч байгаа л шүү дээ. Навсаатлаа уралдана. Тэгжл тэр чин л одоо мэдрэмж нь үнэхээр сайхан. Тэгэхээр энэ ялчгүй л нөгөө нэр үний жаргал те. Тэгэхээр одоо энэ цэргийн баярын өдөр те. Одоо би ч гэсэн хувьээсээ бас бүх цэргийн алба хаасан, одоо цэргийн алба хааж байгаа. Одоо бүх сайхан ирчүүдээ бас тий алуу баярын мэндийг хүргэж байгаа. Тий хүргэе бас. Энэ үнэхээр одоо бахархал. Одоо энэ нэгсэн бид нар ингэж л айлах хэрэгтэй. Энэ цэрэгт байгаа энэ цэргийн хугацаа тэд нар бидний өмнөөс яг амиа тавиад, золиосон тавиад одоо бидрийг хамгаалж шүү дээ тэд нар чинь. Энийг л ойлгох. Тий энийг бид нар маш гүнзгий ойлгох хэрэгтэй. Яг зүгээр ямар нэг юм болоход тэд нар чинь эхэнд явна шүү дээ. Тэр чинь бүр одоо надаас одоо чинь асуу та явах уу гэж тэд нар асуухгүй шүү. Тэгэхээр энэ одоо энэ цэргийн алба гэдэг чинь энийг л бид нар ингэж л ойлгох хэрэгтэй. Бидний өмнөөс тий одоо ингээд одоо жолиосон тавиад тэд нар явж гэн гэдэг ийм бахархалтай одоо үүлийг хааж байгаа гэдэг нь бид нар сайн ойлгох хэрэгтэй. Тий ингэж л ойлгох хэрэгтэй. Хэрвээ одоо ямар нэгэн цаг болоход тэд нар яах вэ? Шүү дээ ямар ч одоо тий шууд л явна шүү дээ тэд нар чинь. Тий тэг хамгийн тэргүй игнэнд нь явна. Тэгэхээр бид нар ч гэсэн энд одоо яг энэ одоо нэг жилийн хугацаанд цэргийнх нь одоо бол нэг жил таны залуу насны үед бол 3 жил 3 жил байсан. Манай яг бас чанга. Тэгээд хариулдаг байсан болов уу? Гүү 3 жил гэсэн чанга байгаагүй. Ягаад гэвэл бид нар чанга биш гэдэг одоо юу гэдэг нь 3 жил гэдэг чинь ерөөсөө тэр аяар 3 жил байсан байхгүй юу? Ерөөсөө л 3 жил. Тий тэгэхээр ерөөсөө 3 жил гээд ойлгоцсон. Тэгэхээр тэрийг бол хэвийн үзэгдэл хийж байгаа. Харин 2 жил гараад ирэхээр 2 жил гараад ирэхээр нөгөө нэг ялгаанд нь бид нар яг баг гэж бодоод одоо бүр жил гараад ирэхээр чинь бид нар тэрийг яг хоо 1-3-ыг харьцуулахаар чинь 3 нь бол яг хоо бид нар одоо таны эсвэл чанга гэж бодоод байгаа хэрэг. Уг нь бол тэр тухайн үед чанга биш байсан. Тэгээд яг хугацааг нь богиносгосон юм бол яг тэрхүү. Таны бодлоор? Миний бодлоор жоохон хайрлсан л баг. Хайрлсан жоохон нэрээ тий залуучууд. Тий. Одоо энэ залуучууд их жоохон хайрлсан л баг. Манай төр засаг хайрал өгсөн баг тий. Тий. Би тэгж л бодож байна. Таны баг насны сэтгэлээс гардаг сайхан дурсамж мэдээж хүүхд толгонд байсан баг. Эндээс хаваалцаж байна гэж хэлдэг. Миний одоо яг л нэгдүгээр миний өвөө. Өвөө. Тий, одоо чөлтөм гээд өвөө байсан. Надад өвөө маань одоо баг байхад маш сайхан сайхан одоо үлгэр домог их ярьж өгдөг. Одоо хүртэл надад идэв шүү дээ. Ерөөсөө. Сэтгэл хөдлөл мэрэг хүн байж. Тийм, нэг тийм миний бодлоор тийм маш их тактиктай хүн байсан. Аа, үргэлж ингээд очин гутал за би одоо тедэн эрэхтэй одоо зээтэй ачта тедэн эмхтэй зээтэй ачта гэж энийг үргэлд надад бас ярьдаг байсан. Тэгээ одоо би тэдэн хүүхд одоо ачтай зээтэй гээл. Тэ шууд хэлж шít надад одоо бид нар ингэж олоолаа гэдэг. Тэ нэгдүгээр. Тэгээд манай өвөө надад бидний холоос ирсэн хүмүүс гэж ярьдаг байсан. Тэ яаж юм бэ? Тэгэж манайх аруулаг сум байсан байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нар бүгд тэр хойдлын сумаас ирсэн байгаа байхгүй юу? Одоо цагаан нуур гэдэг сумаас нүүж ирсэн байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо манай өвөөд нүүж ирсэн нөхсөл өвөөг баг байхад нүүж ирсэн юм шиг байгаа. Тэ аруулаг сумд. Тэгэл тэрийг одоо манай өвөө бидний холоос ирсэн тий холоос ирсэн өвөө гэж. Тэгээд нөгөө нэг тухайн үед чинь юм хаалттай мөртлөө манай өвөө надад нөгөө нэг нисдэг бөө тий одоо ингээ бөөнүүдийн одоо түүхийг их ярьж өгдөг байсан. Одоо тийм бөө байсан гэсэн тэр тэгдэг нисдэг гэл надад одоо үрд нь байдаг байхгүй. Тий үлгэр дом яг тэр одоо тэр тухайн юм бөөтэй холбоотой үлгэр домыг надад их ярьж өгдөг байсан. Тэгээд маш их шатар тоглодөг байсан. Нава хүүхэд гэлтгүй ерөөсө ингээл хамт тоглоно. Тэгээд манай өвгийн дуу ерөөсө оо мундаг мундаг шатарчид ирнэ. Тэгээд манай өвөө чи өөрөө их цэмцгэр их том биетэй их тийм сүрлэг хүн байсан. Та өвөөгөө дуурайждаг бол. Тэгээд манай өвөө надаас том байсан. Тийм манай өвөө надаас том байсан. Тэгээд манай өвөө чи маш шатрыг маш их сайхан нүүн. Тэгээд их сайхан хувцалдаг. Тийм одоогийнхоор бол одоо юу гэдэг нь нэг тийм сүрлэг тийм хямсгарч гэх юм уу тийм ээ тийм мундаг хүн байсан их нямба хүн байсан тэгээд бид нар чи ерөөсө багт намаг ялангуяа надад их нөлөөлсөн гэсэн ингээл ярьж юм одоо түүх мүүх ярьж игэл шатар их тоглоо шатар зааж игэл тэгээд өвөө надад өөрийнхөө шатрыг өгж ийсэн одоо хүртэл байгаа тий одоо хүртэл надад тий одоо надад байдгийн тий манай гэрт байдгийн тэгэл тийм л одоо манай өвөө байсан. А манай ээжийн тал гэхээр бас тосон цэнгэл тий өсгөл аймгийн тосон цэнгэл сум. А тэр өвөө маань болохоор лам байжгаад 39 оны үеэр хар болчихсон. А гэхдээ отож лам байсан. Нэг им барьдаг, имчилгээний барьдаг. А гэхдээ намайг мэдхэд одоо ухамсар ухаан суухад манай өвөө маань юу ч хийдгүй зүгээр л одоо ингээл байж идэг. Одоо тэр отож мотож хийдгүй болцсон байсан. Яг би тэгж сонссон л доо манай өвөөг тийм хийж
байдаг гэд. Тэгэл бид нар чинь хүүхд байхдаа нэг шарт хэрэг хөллөөл нааш яш нүүдэг. Гэсэн энэ одоо кино шиг мэйглэлд бүгдийг л би одоо баг байхдаа биэрээ үзсэн. Одоо ёсто нөгөө үхэр зэрэг. Тэгээ үхэр зэрэг чинь ингээд том модон дугуйтай үхэр зэрэг шүү дээ. Одоо бид нар мэдэхгүй шүү. Тэгээ тэрий чинь одоо 4 5 6-аар нь одоо ингээд бүгдийн ингээд дөрөөлөөд хөтлөөд тэгээд хамгийн урд талд манай ах ихч хоёр явна. Би одоо хойдолд нэг нь одоо суугаад явна. Ингээд одоо өглөө яваал орой тэр буудлах газар очдөг. Энийг бол би яг өөрөө нүдээр биеэрээ үзсэн. Тийм болохоор одоо хүртэл энэ сайхан дурсан нь бол тэр чигээрээ байт. Ямар сайхан юм. Тий. Их сайхан завшаа. Хэр дуулдаг вэ манай их трогш? Аа, биерээсээ дуулдаг. Дуун дээр бол байхгүй салгаа болоо та. Тийм үү. Салгаа болоочд яваа одоо уралдаанд оролцгоо би нилээн дээвүр явж магадгүй. Тийм үү. Тийм харин манай болохоор жолооч хүн байсан. Тэгээ уртын дуу их сайхан дуулна. Тэгээ дээр үн жолооч мэдэх байлаа гараа ингэж гаргацгаал. Аа тийм одоо ингэж жолоо. Тий, хальт ингээл заримдаа ингээл нүрээ юу кабинасаа гаргаал дуулдаг. Тэгээ манай ам киноны зураглал бууж байна ингэж ярьсан чи. Тэгээ манай ам болохоор тийм сайхан дуулдаг, нутагтай тийм нэртэй одоо тийм их сайхан сэтгэлтэй тий, сайн хүн гэдгээр нэртэй тийм хүн байсан. Тийм байна. Ер нь бол манай өвөө тал бол ээжийн тал байна, аавын тал ч гэсэн их тийм сайхан амгалан тайван тийм одоо их сайхан хүмүүсэд бүгдээр их байгальтай хайртай одоо бодчих шүү дээ тий. Одоо ингээ эргцүүлээд бодоход шүү дээ, эргцүүлээд бодоход байгальтай хайртай мориг их сайхан ундаг. Манай хойтлын тал бол тийм мориг их гоё чимж ундаг. Манай нэг авга ах маань бүр суманда алдартай хүн байсан. Мориг бүр өст ингээд одоогийн хор бол нэг машины хүмүүсэд нэх гоё унж шүү дээ тий. Гялтаалгаал яг тэр үжиг мориг өст янзын гоё ундаг тийм одоо бүр цэмцгэр цэдв гээд нэртэй бүр тийм цэмцгэр цэдв. Тий. За. Тийм хүн байсан. Манай авга ах шүү дээ миний авга. Тэгэхээр бас тэр дурсамжууд их байна. Ер нь ингээд тий. Сайхан дурсамж байна. Тий. Та гэр бүлээс хэдүүлээ юм бэ? Аа, манайх айлын 3 хүүхэд. За. Тий. 3 айлын багуу. Гэхдээ дундхан. А дундхан. Тий, нэг сони юм байдгийг бид нар айлын 3 хүүхэд 3-уулаа орсон сургууль авсан. 3-уулаа. Тий. Аа, манай ах болохоор математикийн одоо толгой байсан шүү дээ. Тий, тэр үедээ толгой байсан. Аа, би болохоор физикийг нэлээд сайн ойлгодог. Ер нь нэг тийм сонин манай ав жолооч байсан. Манай ав жолооч. А ээж маань тесрэлт ажилтдаг гэсэн тухайн үед. Тэгэхэд бид гурав одоо тэр нэг тийм сонин одоо жолооч гэх юм бол гурулаа жолооч болох гэж шийдээ тий. Тухайн үед тий тэгээгүй. Бид нар ерөөсөө тэгэл нэг тийм тий боловсралтай манай аав тэгж өсгсөн юм шиг байя. Биднийг одоо машин дээрээс ойртуулдаг байсан. Одоо ингээ тийм юм дуртай болгоогүй. Болгоогүй шүү дээ. Албаар тий ерөөсөө биднийг ухаан суудлал бол ерөөсөө машин дээр ойртуулаагүй. Харин ухаан суугаа 7 8 дахь ангид бол ангиас дээш машинд ойртуулад асаагаад бариулдаг байсан. Гэхдээ л ерөөсөө манай аав нэг тийм тий машинд ойртуулахд ерөөсөө дургүй байсан. Тэгээ бид нар юу их ерөөсөө ганцхан хичээл хийдэг. Одоо ялангуяа тий мат физикийн одоо тий хичээлүүд их сайн байсан. Манай ах сайн байсан. Тэгээ би өөрөө бас дагаа явцсан. Тэгээ гурвуулаа одоо тухайн үед Оросд дээд сургуулаа явжсан байхгүй юу? Тэгвэл эцэг ихийн хайр гэж тий өөрийнхөө хүрч чатаагүй зүйл хүүхдүүдэд хүрэхийг хүссэн баг л та. Манай ав тийгсэн л юм шиг байлээ тий. Тэрийг бид нар ч нодой л ойлгож байгаа юм шиг та. Ярээсээ ингээд тухайн үед бид нартэй адилхан жолооч айлын хүүхдүүд ихэнх нь жолооч болдог байсан. За. Тэг яагаад гэвэл одоо тэр харж өсөж байгаа юм чи тийм ээ. Тэр харж өсөж чинь яг л одоо өдөр тутам шүү дээ. Ана авч өрөө тийм тухайн үед чинь гараж гэж байхгүй машин дээр ирэл хашаан дээр ирэл машинаа тавина. Тийм ээ. Тэгэл одоо хүүхдүүд нь байнга тэнтэй оролдоно. А манай аав нэг тийм их ойртуулдаг юм байсан. Тэгэхээр бас тэрний нэг тийм юу байсан юм шиг баа. Манай аав нэг ухаан байсан юм шиг баа. Тэгээ одоо энэ хүүхд энэ гурван хүүхдийг бол ингэж явуулахгүй одоо өөр замаар явуулна гэж байна. Одоо бидгээд ачааны машин өнөхөр хоббит шүү дээ. Хоббитой. Яа, стендер одоо юу гэдэг юм бэ? Дотор ингээл огшдгий шүү дээ. Орсын ингээд хуучны машин цасан байр хаарч шүү дээ. Зүгээр ингээл юммар санагддгий шүү дээ. Автон тийм жолооч байсан болохоо. Тийм байсан болохоо. Одоо тэр нь илэрч гарч ирж байна одоо. Тэгэхээр таны хэлдэг нөгөө далд ухамсарт сууна гэдэг юм бас яваад. Тэ энд ингээд сууцсан байгаа байхгүй одоо. Тий. Тэгээ би нэг гарч ирсэн тэргээр л. Тий, одоо тэр над үйлчлээд байгаа байхгүй. Одоо тэгэл ерөөсөө нэг тийм Орсын ачааны машин харах юм бол аав нь одоо би өөрөө одоо ингээд сүгэлдэ болохгүй нэг машин авъя гэж бодчих шүү дээ. Бүр үнэхээр тэр дуртай. Тий. Бүр дуртай. Тий. Бүр цаанаасаа дуртай ингээд. Ингээд готомд явж байгаа амар гоё. Утаа мотон дэр гоё үнэртэй шүү дээ. Машины утаа. Одоо яндагаас харж байгаа утаа нь шүү тий. Тэр нь үртэл гоё. Тэгээ дотор нь ороод ингээд суугаар чинь бид гурав чинь нэг кабинд нөссөн байхгүй юу? Тэгэл ингээд бодохоор чи яг ингээд тэр мэдрэмжтэй очиж байгаа шүү. Тэгээд тэр манай ав шалан дээр нөө. Дурсамжийг хурц сануулдаг гэж магадгүй. Тий, манай ав чинь нөө зил 130 гэж машин байжсан байхгүй юу? Тий, тэрний ингээд шалан дээр наа унтдаг. Ингээд атигаад. Тэр чи одоо шал одоо шалыг нар харж ингээд
Йогч хүн л унтмаар байгаа аахгүй нэ. Нилээс тий яа нилээс йог хийдэг хүн л унтмаар байгаа аахгүй. Тэгээд ах үтээр ингээд тэр дээдлийн сандал дээр нь хоёр тийш хараад унтдаг гэсэн байгаа аахгүй. Тэгээд би бодоо бодох чинь одоо ингээд тэр 30 машины кавинд ороо суух чинь тэгэл үнэхээр гоё харагдаж байгаа шүү. Шууд тэр одоо нөгөө нэг дурсамж шууд орж ирж байгаа шүү. Аа би ингэжсэн би энэ зүйс аав энэ цуудаг гэсэн, би энэ цуудаг гэсэн, манай ээж энэ цуудаг гэсэн, манай ах энэ цуудаг гэсэн. Ингээд бид нар тавуулаа ингээд багтдаг гэсэн ингээд. Яг тэр юмд багтчих. Тий, яг багтчихдаг байсан. Тэгэл тухайн үед чинь машин байхгүй тэгэл манай ав чи тэрнгээр хөдөө гадаа бидрийг их зугаацуулдаг. Тэр мэдрэмж шууд одоо орж ирдэг шүү. Яг тийм бай. Тал тухамс ирдэг чинь тийм хүчтэй. Тэгээ одоо бас нэг хүчээ харуулдаг аахгүй юу? Одоо ингээд би ингээд нас явах тусам ачааны машин дуртай болоод байгаа аахгүй юу? Юу магадгүй авч магадгүй ер нь. Сони юм тий. Тий авах магадгүй өндөртэй байгаа юм. Тий өндөртэй байгаа юм. Орсын нэг цэргийн машин авах магадлал маш өндөртэй байгаа. Ижиг их хадлаар ярьж өгч. Ижиг нь ямар хүмүүжлэр хөөхтүүд юм. Манай ээж болохоор аа маа нөө нэг жолоожсэн болохоор ихэнх цаг нь байхгүй. Тэгээ ээж болохоор нэг байна. Тэгээ манай ээж ер нь одоо бодоход ч тий өөр хэмтэй саяхан бурхан болсон. Чанга чангатуу байсан. Үнийг их бол 3 хүү л үү? 3 хүү. Тэгэл болоо. 3 залуучууд чанга үздэ. Чанга. Ягаад гэвэл манад нэг нь радио гэдэг байдаг шүү дээ. Радио тий. Тий, тэр тестгүү байсан байхгүй яа. Ягаад гэвэл бид 3 ээж нэ модор аваад цохин шүү дээ. Тэнгууд бид нар толны өмнө очиж зогсчин. Тэнгууд холд холд гэж наанаас. Тэгэл холдол арэдийн хам зогсчин. Тэнгууд шидэн шүү дээ ээж. Тэнгууд л болт нэг нэг арэдэ чи яах вэ? Зүгээр чаашаага унах. Тэгээд нэг ийм нэг дөрвөлжин байсан шүү дээ орсын. Тэрний чинь гаднах ийм пиор нь бол тэгэл баах шүү дээ. Тэгээ цагаан байсан. Тэгээ айлхал байсан да. Тэгэл баахгүй тэр чинь 2 3 унаал хаагараа. Тэгэр манай ээж тийггүй хүүхдүүд байж тийм шүү дээ. Тийм хэцүү. Тухайн үед чинь нэг одооны хүүхдүүд чинь тэр хүүхдийн хоёр амьдрал өөр шүү дээ. Одооных чинь ингээл гэртээ сууж шүү дээ. Одоо ингээл тий одоо ингээл сууж байгаа байхгүй мэддэхгүй байна шүү. Тийм мэддэхгүй байна. Одоогийн эцэгчүүдийн хүсэл юу вэ гэвэл гэрээсээ гараасаа гэж бодож шүү дээ. Тухайн үед бол гэртээ ороосаа орохгүй шүү дээ. 11 өнгөрчөө татлаа орохгүй шүү. Гадаа тоглоо. Тий, хөдөө сайхан тэгэл гадаа тоглоо. Тийм болохоор манай ээж яалтч хүн нэг жаахан тий ширүүндүү одоо арга байх байсан. Тий, жаахан тий би одоо мэддэг байхгүй манай ээж бидрийг багвах нилээх уралт байсан гэх. Гэхдээ манай ээж бол одоо хүний сайхан тий их сайхан эмэгтэй байсан. Өндөр үетэй, их сайхан эмэгтэй, их царайлаг тий. Их царайлаг тийм сайхан эмэгтэй тоогоч тий тоогоч хийдэг байсан. Бүр эмлэгт тий бишээ эмлэгт мэрэгжлийн тоогоч хийдэг байсан. Тухайн үед нь аа тоогоч гэж байдаг байсан байхгүй юу? Тухайн үед ямар өвчтөнд ямар им одоо ямар өвчтөнд ямар одоо им хоол өгөх вэ гэдгийг мэдэж ингэж гаргадаг тийм мэрэгжлийн тоогоч хийсэн. Тэгэхээр баг эмчилгээний хоолыг тий яг үнэ тухайн үед ер нь хуваарлж өгдөг хүмүүс. Тий тосгүй яг өвчтөнд таарсан хоолыг. Тосгүй яг тийм өвчтөн ийм им гэд тухайн үед социализм үчин тийм горим байсан байхгүй юу? Яг одоо Оросоос орчсон горим те тэрийг одоо л хараад мэдж байгаа шүү Оросоос орж ирсэн гэдэг нь. Тэгээ тэрийг ингээ хараад ингээ даа тогооч нь ингээ хийдэг. Одоо хийлэгдэг бас. Тийм байсан. Тэрнээс биш. Аа тэгээ бас эмнэлгийнхаа нэг юу тогоочийн хажуугаар тухайн үед чих хоолны уралдаан муралдаан болдог байсан юм. Тэн дээр ээж одоо дандаа төрүүлдэг байсан. Тэрийг нэг санаж байгаа одоо. Төрүүлдэг. Тий. Тэгэхээр бас багадаа их л гоё хоол хийж чадварлаг тогооч. Тий бид нар бас их гоё хоол идэж өссөн юм шиг байгаа. Хэрүүл хоол. Тий одоо бүгд л ирүүлчихсэн л тий. Бас их сайхан идэжсэн юм шиг байна. Тэгж өссөндөө бид нар ингээл гуруула гурван бакал 100 нь болохоро нэг бакалтай нэг сандаалтай нэг 2 омстэй тэгэл ингээл явж байна. Багцсан ус бол танд очно үз? Баян. Өмсөн тий. Мэдхгүй шүү дээ. Таны багцсан ус бол очно үз? Очно. Тэр чинь байвал тэгэл болоо шүү дээ. Тий тэр л байвал болоо. Сайхан байж тий. Тий тухайн үед тэгэл нэг амьд харьцаа ихтэй. Тэгэл бүгдээрээ тоглоно, найзуудаараа бүгдээрээ тэгэл дандаа гадаа. Яг одоогийн хүүхдээ эсрэг нь байгаа аахгүй юу? Бидний амьдрал ерөөсөө л 90 дуунд дандаа гадаа байсан. Байгальтай. Амьд харилцааны давуу талыг хэлж өгөөч. Ерөөсөө л амьд харилцааны давуу тал гэхээр чинь хүний сэтгэл зүйд яаж нь вэ? Одоо ингэж байгаа. Аа технологи хэдий чиний хөгжин бид нар яах вэ? Байгалаасаа тэдий чиний холддөг юм байна гэдгийг ойлголоо. Дахиад хэлье те. Технологи хэдий чиний сайн хөгжин бид нар байгалаасаа тэдий чиний яах вэ? Холддөг юм байна гэдгийг бид нар одоо ойлгож байна. Нэгдүгээрт. За хоёрдугаард бол яах вэ? А бид нар одоо сүлдээ бид нар нөгөө технологийн хурдыг гүйцгэж байсан шүү дээ. Одоо саяхан iPhone 1 2 3 гарч ирсэн дээ баг. Тэгээ одоо юу одоо 10 гараа явцсан байгаа шүү. 12 гараа явцсан ба. Тэгэхээр бидний нүдэн дээр яг маш их хурдан хөгждөг юм байна гэдэг бид нар ойлголоо. Дараа нь бид нар яг хэрэглэгч гэдэг юм аа ойлгосон. Зөвөрл энийг одоо бид нар яг хэрэглэгч
ерөөсөө энэ технологи хэрэглэгч юм байна. Тэгэхээр хэрэглэгч гэсэн үг юм юу гэвэл ерөөсөө бид нар цагаа мэдээж үйлчлүүлж явах хэрэгтэй юм байна. Тэгэхгүй бол одоо энэ чинь яах вэ? Тий, одоо энэ чинь нэг ийм цаг одоо юу байна те технологи байна. Бараг энэнийхээ зүйлт багт энэ үү дээ. Одоо энэ бол миний одоо хэрэглэдэг зүйл. Тийм болохоор энийг би тэдний хугацаанд хэрэглэж яагаад яах вэ? Болох юм байна гэдгийг л бид нар ойлгох хэрэгтэй. Ухамсарлаж ойлгох. А тэгэхгүй бол бид нар одоо сүүлийн үед бол энэ одоо энэ технологи гэсэн юмны цаанд бидний амьдрал яах вэ? Өнгөрч магад одоо өнгөрч одоо өнгөрөх урсаж одоо магтлал маш их өндөр байна. Сүүлийн үед одоо ээж аав нарын одоо надаас шаардаж байгаа зүйл өртөл энэ л. Ерөөсөө л хүүхдүүд яах вэ? Өглөө өсөөл орой, оройноос орой хүртэл яах вэ? Дандаа л энэний цаанд сууж байна. Одоо энэ дэлгэцийн донд гэдэг юм яах вэ? Гэр бүл яг тийм байна. Тий, манай ч гэсэн тийм байна бас. Манай бас яг тийм бүгдэд одоо байгаа байхгүй юм чинь. Одоо энээс одоо салж байгаа юм бол байхгүй байна. Бүгдэд байна. Манай ч гэсэн байна. Тэгэхээр энийг цагаа яах вэ? Тааруулахгүй бол бид нар болохгүй. Эний хор уршиг юу вэ? Хор уршиг нь шүү дээ нэг юм болно. За нэгдүгээр одоо физик вин тий бид нар одоо энэ биед яах вэ гэвэл бид нар сэтгэн бодох чадвар маш доройтно. Ерөөсөө доройтно. Яг л энэ бидний өмнөөс сэтгэж байгаа байхгүй. Тэрийг одоохондоо бид нар мэдэхгүй. Одоо ингээд маш их тест смарт тий аппликейшнгууд байж штэ тий маш ухаантай аппликейшнгууд байж штэ маш амархан хямдхан тэгсэн мөрдлөө одоо бид нэг та одоо толгойг ажиллуулах тэрэггүй би таны өмнөөс ажиллуулчихъя гээл тий одоо тэр нэг сүүлийн үед нэг Алиса ингээд Google мөглд зөндөө юм гарч байгаа штэ за гэрэл унтраа гэхэд унтрааж байна за тэдэнд плетик асаагаад тим хоол хийвэл одоо хоож байна тэрсээ бүх юм ингээд биднээс өмнө ингээд хийгээ авчиж штэ тэгэхэр чин бид нар яах вэ нөгөө нэг ухамсар гэдэг мань ажиллахаа болж байгаа байхгүй юу? Ухамсар ерөөсөө бидний өмнөөс энэ ажиллаад ихрэхээр бид нар яг зүгээр л энийг яах вэ? Хэрэглэгчийн төвшөнд л хэрэглээд байгаа байхгүй юу? Тэгэхээр нөгөө нь сэтгэн бодох чадвар яах вэ? Багасаад ихлэн. Сэтгэн бодох чадвар маань бидний биеийн хөдөлгөöntэй уг нь хамт байдаг байхгүй юу? Хамт байдаг. Нэгэсэнд ингэдэж шүү дээ. Ирүүл биед саруул ухаан оршино гэж байгаа. Тий. А гэтэл бидний бие ирүүл биш байх юм бол нөгөө нэг сар ухаан чинь яах вэ? Саруул биш болно. Нөгөө ухаан саруул биш болохоор би бас эрүүл биш болоод байна тийм. Эхлээд бид нар чинь суучиж байгаа байхгүй юу? Тийм байна. Эхлээд бид нар ингээд суугаад хөдөлгөнгө болоод ирэхээр яах вэ? Яалчгүй бидний би эрүүл биш болоод эхэлж байгаа. Хит тархалт явагдана. А зарим хүнд яах вэ? Хит тураалт явагдана. Ягаад гэвэл донтоор ч хүн чинь юм идэхэ өлчдөг байхгүй юу бас? Бас тийм нөлөө байна уу? Тийм нөлөө байна. Ерөөсөөр хоёр нөлөө байна. Хүн их донтоор хоёр биеийн одоо чинь хоёр тийш явж чад. Эсвэл дээш явж чад, эсвэл доош явж чад. Хив юм байхгүй. За ягаад дэше явж ийн гэвэл бид нар яг энийг одоо хэрэгжилж явах явцдаа бас юм идэж байна. Тэгэхээр чи нөгөөд амт чандрыг мэдэхгүй байх, бас хязгаараа мэдэхгүй байх. Хязгаараа мэдэхгүй байх. Ингээд зогсно гэдгээ мэдэхгүй байх. За тэгэл дараа нь нөгөө шингээгүй байхад нь дээрэс нь идсээр ороод илүүдэл чинтэй болж байна. А зарим нь ерөөсөө огт идэж байгаагаа мэдэхгүй байх. Идсэн мөртлөө идэгүү одоо мэдрэмж байгаад байна гэдэг. А тэгэн гууд нь нөгөө тураалд гэж чин хасах гэдэг рүү ороод эхэлж байна. Тэгэхээр одоо сүүлийн үеийн дэлгэцийн одоо донтол гэдэг маань тун удахгүй одоо нилээн тийм дээгүр өвчнөд донд ороод ирэх байх. Энэс болж нилээн тийм их тийм үйлдэлүүд бол гарч ирнэ. Саяхан над нэг их гомдол тавьсан л дээ. Бараг 30 та залуу. Гэрээсэнтэй тий. Одоо та нарын үе гэсэн үг тий. Одоо ээж нь миний үе гэсэн үг. Тэгэхэд яасан гэсэн чи гэрээсээ гарахгүй. 30 та залуу. Тий, авгаа авахгүй. Тий. За тэгээд нэг ерөөсөө л одоо энэ нэг спортер хичээл гэхээр e-спортер хичээлж байгаа гэдэг аа. E-спорт нь юу юм? Нөгөө нэг энд компьютерийн хаана компьютерийн цаана нэг команд болоод бие биентэйгээ тоглодог байхгүй юу? Тэрийг хэлж байгаа байхгүй юу? E-спортер хичээл тоглодог болсон. Тэрийг e-спорт гэдээ ойлгоцсон. Тий. За тэгэл ерөөсөө тэр хүн яг ийм одоо донтолт юу их хор хөнөөл нь юунд их байдггүй гэвэл ерөөсөө өөрийгөө тусгаарлаж эхэлдэг байхгүй юу? Ерөөсөө өөрийгөө тусгаарлана. Одоо үгдийн одоо их нэрэ ч юм уу ээжигээ ч юм ахыг ч юм уу тэр өрөө рүү орохоор уурлан сүулдэ эн чинь тий. Ерөөсөө л хүнтэй харилцахгүй л болно. Ерөөсөө л энэний одоо хамгийн амар зүйлийн нэг нь бол ерөөсөө л өөрийгөө л тусгаарлаад идэг. Тэгээд дараа нь тэр одоо орчноо одоо бодит орчин гэж ойлгоно. Тэрийг бүх юм аа. Ерөөсөө тэнийгээр одоо ингээд нэг фитнес харчих юм бол өөрийгөө фитнес хийчлээ гэж олно. Ерөөсөө тийш наа чи виртуал ертөнцийн чинь тэр нэг фитнес харчих юм бол яг өөрийгөө фитнес хийж гэнэ гэд ботчихно. Тэгээ одоо ингээд аймагуудаар ингээд яваад ингээд хүмүүс зугаалж байгаа яваад зураг тавьчих юм бол яг тэр аймагуудаар нь явж гэнэ гэж өөрийгөө ойлгоно. Бүр тийм дантад үсэх нь. Тий, одоо гадны орчин, дотны орчин ялхааг мэдэхгүй болно.
За ингээд ирэхээр нэ шизофрен гэдэг өвчин байдаг аа. Сэтгэлцөө. Тий. Одоо тэр ууны шизофрен маань ер нь яаж ихэлдэг байг бол ийм сая хэлсэн виртуал тий. Хүн ингээд сэтгэн боддог шүү дээ ингээд. Тэрнээс ихэлдэг байхгүй юу? Хит одоо юмыг сэтгэн бодоод. Хитрхийх. А түүнд өөрөө үнэмшээд ирэхээрээ нөгөө нэг шизофрен болчихдог байхгүй юу? Тэгэл нөгөө нэг далдын одоо наач галзуур шүү дээ. Галзуурлын. Тий ихэн үйн шүү дээ. Ихэн үйн. Ихэн үйн тий. Тэгэл нөгөө нэг бурхтаа очиж ярьж яах гэж өөрийгөө ойлгоно. Ямар нэгэн сүнсүүдтэй ярьдаг гэж ойлгоно. Өөрийгөө бурхан гэж ойлгоно. Нөгөө хитрхи сэтг бод ургуул гэдэг чи бас биш юм бид. Буруу тийш. А би ирүүлээвэл болно. За. Би ирүүлээвэл болно. Би юу? Тий одоо бидний бодит би. Одоо нэгэсэндэ одоо та донтолт байхгүй тий одоо юу гэдэг нь одоо энэ дэлгэцээ хамаарл байхгүй тухайн үед зүгээр суугаал сэтгэж байв л яг. Энэ бол зөв. А тийш хэд орчих юм бол энэ буруу байхгүй юу? Энэ ялгааг бол сайн харах хэрэгтэй. Тэгээд дараа нь нэг амар зүйл насны ялгааг болж ирж байна. Насны ялгааг үү? Тэгэхээр тэр нь юу гэсэн үг? Юу гэсэн үг вэ? За хуучин бол ингээд хүүхдүүд тоглодөг байлаа. За нөгөө за PUBG контр. За одоо PUBG-г 20-30 та хүмүүсээ тоглож байна. За дараа нь бичтэй болоод эхлэе. 50-тай болоод ирэнгууд нөгөөд чинь яг нөгөө нэг виртуал ертөнцөөр янз янзын покер ч юм уу янз янзын тоглоод эхэлчих байхгүй юу? Хүн хэрэггүй болох юм шүү. Ер нь тийшээ орж ийн. Бид нар ер нь тийшээ орж ийн. Надад одоо хүн хэрэггүй болох юм шүү. Энд энэ дотор ингээд бүх юм байгаа дэвэл тий хүнтэй харилцах хэрэггүй болчихно шүү. Тэгэд хүн тусгаарлаж эхэж байгаа өөрийгөө. Тэгэд өөрийгөө тусгаарлаж байгаа байхгүй юу? Тэгэл гаднаас орж ирсэн юм дэх дургу болоод эхэлж байгаа байхгүй юу? Тэгэхээр энд бас нэг амар зүйл нь би дахиад хэлээ. Насны хязгааргүй болж ийн. За өмнө нь бол хүүхдүүд тоглодог залуучууд л яг хөө виртуал ертөнцийн дээр байдаг байсан монголчууд энийг бол үлэн жишээр за сүүлийн үед Facebook янз янзын одоо энэ зүйлүүд гарч ирсэнээс хойш бид нар бүгд энэ рүү орсон. Энэ бол үнэхээр сайн давуу тал биднэрт авчирсан. А сөрөг тал нь гэвэл яг хөө одоо насны хязгаар байхгүй бүгд л одоо тэнд байна. Томчууд нь одоо юу гэдэг нь покер тоглодог юм уу эсвэл казиного тоглодог юм уу эсвэл одоо янз бүрийн бирж дээр тоглолт хийж гэн тэрний доотх нь арай нэг өөр байна тэрний доотх нь PUBG дж гэн за тэгээд дээл ингээл үе үеэрээ ингээл хэрэгсэл тэр цагаа гэр бүлтэй зориулвал тий. Тий уг нь тэд чинь гэхдээ тэд нар энэ цагаа өөр жоохон цагийг гэр бүлдээ зориулж гин гэж бодож байгаа штэ. Яагаад тэгж бодож байгаа? За ингээд байхгүй юу? За би одоо ингээд гэр бүлийн хажууд уг нь байгаад байгаа тий. Яг зөв надахс нь байхгүй юу? Би нь байгаад байгаа тий. Нүд нь байхгүй. За ястаа надад хэлчихлээ. Ерөөсөө л нүд нь байхгүй. Ерөөсөө л орой гэртээ ирлээ. За тий сайн уу сайн одоо ирлээ. Сайн би яаж вэ? Нөгөө уусан асууллаа тий. Тэгээд нөгөө төр уугаа. Нөгөө хүн байна уу? Харахад байна уу? Харахад байна тий. Диван дээр сууж ярьж гин үү? Яг ярьж гин үү? Ярьж байна. Нүд нь хана байна. Нүд нь ухаантайгаа байхгүй. Тийм дотор л байна ерөөсөө. Нүд нь ухаантайгаа байна. Энэ бол бас тоглоом биш шүү. Тий энэ бол тоглоом биш одоо шоглоон болчиход байна л тий. Ягд одоо нэг яг ийм ирчээрээ монголчууд одоо ингээд нэг 2-3 жил явах юм бол ер нь хэцүү болно. Ягаад гэвэл тийм ер нь бол хэцүү. Дахиад биднийг 2-3 жилийн дараа дахиад бид нар ямар нэгэн өвчин гараад одоо ингээд хязгаарладаг шүү дээ. Өө тэр хүмүүс ч дуртай хүлээж аав. Юу ч болоогүй юм шиг үү? Бүр дуртай хүлээж аав. Ягаад гэвэл одоо энд дээр би дасчих эхэлчих шүү дээ бид нар. Тийм бай. Тэ ерөөсөө нийт ард түмнэрээ бид нар бас нэг одоо энэ коронавирус COVID-19-ийн нэг одоо энэ тусаарлаад байгаа зүйлүүд нийт муу тал нь бол дасчих шүү дээ. Одоо бид нар ер нь тасч эхэлж шүү дээ. Одоо бид нар нэг уцаарлахаа болж шүү. Тийм байна. Тийм. Нийгмээрээ тий. Нийгмээрээ. Хүлийн зөвшөөрж шүү баг. Тий, баг эхэлж шүү. Хэрэв энэ зүүн ингээ үргэлжлэх юм бол дараа намраас бид нар яах вэ? Бүүр эндээ дасан зогсож амьдрах нь шүү. Аа гэтэл чинь булсад улсад яах вэ? Хөгжиж л байна. Явж л байна. Бүх юм хэвэн, бүх юм урсгал нь одоо бүр хий зарим улсад хэвэн болж эхэлж байна. Тэгэхээр таны бодлоор эн сар тахлын хүрээнд юу нөхөл ороо тогтоох нь зүг болов буруу болов нэг талтаа зүв байж болох юм гэтэл ард нь бас зарим зүйлүүд ингээд үлтэй тасрагдаад хаагдаад байгаа шүү тий яг зүгээр зүв бурууг нь бид нар бол нөхгүй л дээ нөхгүй л дээ яг зүгээр сэтгэл санаагаа хэлэхэд биднэрт одоо юу бас жаахан дутагдталтай байваа гэвэл бас нэг жаахан тий миний зүгээр шүү одоо эргээд харахад арай нэг жаахан урт байсан болов уу гэж бодож юм би богн яваад байсан бол яах байсан тий одоо нэг 7 хоног 20 л тийм ээ 14 хоног 50 л ингээд нэг ийм вариантыг ингээд яваад байсан бол бид нар арай илүү бас өөр байх байж магадгүй. Аа гэхдээ одоо бас дахиад 20 л эхлүүл бас ер нь бол жаахан хэцүү одоо нөгөө нэг юм гэдэг чинь сайн юм байна аа. Тийм одоо сайн тал байна. Сайн тал байна. Эний одоо дараа одоо тэр муу талыг бид нар урьчилж харж тэрийг одоо нэлээд юм илүү одоо өмнө одоо урьчилж харах хэрэгтэй л гэж бодож байна. Ялангуяа сэтгэл зүйч өний хувьд энэ бол хүмүүсд ер нь бол энэ одоо энэ зүйлүүд бүх одоо ерөөсөл
сайн муу ямар нэг өвчин байдгийг тэрний ихэнд ерөөсө сэтгэл зүйл явчихдаг. Тийм учраас одоо бид нар одоо ард түмэн өнөдөр ямар байгаа вэ? Тэ сэтгэл зүй одоо хэр зүр байна гэдэг бас бодож үзэх хэрэгтэй асуудал. Хүүхдүүд ямар хуу байна? Одоо сүүл одоо ер нь нэг нүгөө хэлэхэд би бас ингэж бодож штэ энэ хүүхдүүдийн сургууль орчихсан их. Тэ? Тэгэхгүй бол тий одоо бол одоо нөгөөдөл чинь одоо юу гэдэг нь өөр юм руу орох гэдэг штэ. Ер нь л одоо энэ нэг энэ цахим ертөнц гэдэг нь ер нь маш хурдан орох гэдэг. За баг тэгээд эдгээр чи хичээлдээ одоо дургуй болж эхэлж магадгүй штэ. Тэгэхээр л одоо энэ зүйл хурдан өнгөрөөсэй л гэж бодож байна. Одоо энэ вакцин нь одоо сайхан үйлчлээд одоо бүх хөлийг одоо нээгээд бид нар жирийн амьдрал руу ороосаа л гэж бодож байна. За ингэж маш сонирхолтой ярилцлага өрнүүлсэн инхтер багштай баярлалаа. Нэвтрүүлгийн төгсгөлд залуустай хандаж хэлэх сайхан үг хэлээч. За тэгэхээр ирчүүд бол одоо энэ одоо төрийн одоо тулгуур нь гэр бүлийн одоо бүр үндсийн үндэс нь тийм болохоор манай ирчүүд яах вэ? Аль болох одоо эхнэр хүүхдүүдтэйгээ амт харьцаатай ядаж орой одоо нэг 4-5 цаг байдаг гэртээ байдаг бол түүний одоо 70-80% яах вэ? Одоо эхнэр гэр бүл одоо үр хүүхдтэй аав ээжтэй хандуулаад үлдсэн нэг 20-30% бол яах вэ? Өөрсдийнхөө дуртай зүйлд хандуулж эхэлж болноо. Тгээсэ гэж би одоо та нарыг хүсэж байна. За баярлалаа танд. За та бүхэн ч гэсэн баярлалаа. Монгол хавс нэвтрүүлэгтэй хамт байсан үзэгч таньдаа баярлалаа. Танд болон таны гэр бүлд аз жаргал сайн сайхныг хүсэе.